За баярлаа. Гэвь энэ танил суулгыг үзээд байх юм бол одоо энэ засгийн газрын бүрэлдэхүүнд орж ирж байгаа хүмүүсд бол харьцангуй мэрэгжлийн хүмүүсд байндаа л гэж ингэж л одоо ойлгоод ингэж дүгнээ сууж байгаа хүн. Тэгээ би бол ерөнхийдөө нэг нийтлэгээр нэг зарчмын хоёр зүйл, гурван зүйл хэлье гэж бодоод байна. За хамгийн гол нь одоо энэ нийгэмд шударгасны үндэмжийн асуудал. Нийгэм шударгаас тогтоох энэ том одоо ажил байж байгаа. Тийм учраас энд одоо та бүхэн маань ихээхэн анхаарал тавьж ажиллахгүй болохгүй. Ерөнхий сайд өөрөө одоо нэг манлайлж байгаа учраас би сайн мэдж байгаа гэж бодож байгаа. Хамгийн дөрөвд л одоо энэ ашиг сонирхлоос ангид байх хэрэгтэй. Ян зүрийн одоо хэлам дагуулад байдаг. Тэгэ зөвхөн одоо засгийн газрын гишүүдэд хамааралтай биш. Энэ одоо төрийн өндөр дээд албан тушаалтнууд их хурлтаа хамаатай юм асуудал. Бид энэ анхдугаар чуулганы үеэр одоо хэд хэдэн удаа хурлынхаа гишүүдтэй уулзсан, ярилцсан, нэг ойлголтод хүрсэн гэж байна. Хамгийн түрүүнд л одоо энэ төрийн албыг төрлийн алба болгодог. Өөрснийхөө эхнэр нөхрийн албан тушаал тавьдаг. Үр хөвгүүдээ одоо дарга зэрэг ажил албан тушаалуудаар тавьдаг. Тэгээд цаашлах юм бол өөрснийхөө одоо үүсгэн байгуулсан хамаар л өхөн компаниудаар төсөл тендер авдаг. Лиценз зөвшөөрөл авдаг. Төр ард түмний нэр өгж авсан Чингис самураа, Дим сам, Элдвийн одоо бонд зээлнээс хэсүүлээд тэгээд сүүлдээ одоо энэ сангуудын хөрөнгө мөнгийг авдаг. Ийм юмтай л одоо бүр хатуу тэнцэх хэрэгтэй. Энийг л одоо бүр чиг удирдлага болгож ажилламаар байгаамаа. Энэ бол одоо хамгийн чухал зүйл шүү. Тэгээд засгийн газрын одоо үйл ажиллагаа бол өмнө нь буруу замаар яваад ирсэн. Ялангуяа одоо энэ шударгастай холбоотой энэ нийгмийн баялагын хуваарлттай холбоотой асуудал. Энд одоо бидний өвөгдөөдсөн бидэнд өвлөөсөн энэ газрын хөрсний баялагийг хэн мэдээлэлд ойрхон ба хэн одоо аргатай зэлтэй улсууд нь энэ 30 жилийн хугацаанд лицензийн төлбөрээр аваа зарчсан. Тэр том одоо энэ байгалийнхаа баялагт эзэн байх энэ эрхийг нь баталгаажуулж өгмөр байна шүү дээ. Олон одоо энэ том орд газруудыг бол эргүүлж авч байгаа. Үнтэй санал нэг ба. Энийг одоо иж бүрэн болох хэрэгтэй байна. Намайг бол одоо ингээ уул уурхайг үзч чаддгүй гэдэг ингээ суртлах уулгаа болоод байдаг. Тийм биш шүү дээ. Энэ улс орны эдийн засгийн гол тулгуур салбар уул уурхай гэдэгт хэн ч маргахгүй. Энэ уул уурхай чинь хамгийн гол нь одоо улс орны ард түмэндээ хүртээ хэлтэй байх хэрэгтэй шүү. Хамгийн сүүлийн үеийн техник технологитой. Тэр олборлох одоо тодорхой хэдэн ордуудаа бүс нутгтаа энэ үйл ажиллагаагаа хийх хэрэгтэй. Бус газрууд нь одоо энийг цэгцлэх ажлаа эрчимтэй одоо явуулах хэрэгтэй шүү. Энээс ухарч болохгүй. Одоо бид миний сонгогдсон Хэнтэй аймаг түүх айлч жуулчдын бүс болгоцсон. Тэнд дийлдэдгүй хэдэн лицензүүдийг одоо зөвшөөрлийн цуцсан байгаа. Одоо энийг үргэлжлүүлээ тэнд байж байгаа энэ лиценз зөвшөөрөлтэй холбоотой аймаг энэ цэгцэл журамлах ажлыг бүр нэг мөр болгож хийх хэрэгтэй байна. Ийм зөвлөдүүдийг одоо ингээд дөрвөн хүний утас чинь ярих одоо болцоо их багтаа учраас дараа бид нар одоо бас ярих боломж гарах байх гэж бодож байгаа. Та цагны багтаа боллоо одоо. Энэ тендертэй холбоотой юм дээр их анхаарахгүй бол тэр их бодлоо биш шүү. За ойлголт. За одоо дараа нь Баагийн Батмөр, одоо Батмөрийн Инх хоёр, Эрхэм гүшин Батмөрийн Инх хоёр.